101 жилийн их баяр наадмын усан дээр Хавдар судлын үндэсний төвдөө иж бүрэн оншлохооны тоног төхөөрөмжөөр тоноглогдсон эрт илрүүлэг урсан сэргийлэх, дайлангуй Хавдрын урсан сэргийлэх эрт илрүүлэх зориулагдсан одоо тоноглогдсон 574 сая төгрөний үн өртөг бүхий явуулын юм автобус бүрэн тоноглогдсон автобусыг гардуулахар бэлэн болоод байна. Тэгэхээр энэхүү автобус маань бол өөрөө за их баяр хэмхтээчүүдийн үзлэгийн кабинетээр тоноглогдсон, Хитагийн онцлогооны тоног төхөөрөмжөөр тоноглогдсон, эмчийн үзлэгийн өрөө тасалгаатай, за мөн зүрхний цахилгаан бичлэг, за эрентхэн зураг авдаг аппаратаар тоноглогдсон юм явуулын юм автобус байгаа. Тэгээ энэ автобусыг бид бүхэн бол таа хүм мэдж байгаа 5 сарын 1-ээс эхлээд бид бүхэн улс орон даяар одоо эрт илрүүлэг урдсан сэлх үзлийг зохион байгуулж байгаа. За энэ том арга хэмжээний хүрээнд манай улсад бас энэ өвчл бол нас оролтоор одоо тэргүүлж байгаа Хавдрын эрт илрүүлэг одоо онцлогоо зориулж Хавдар судлын үндэсний төвдөө энэ хүү автобусыг бол гардуулж байна. Тэгээд энэ автобусыг манай Хавдар судлын чиглэлийн мэрчлүүд маань ашиглаж улс орон даяар одоо аслагдсан эмнэлгийн тусам зүйлчлэгэ төдийлөн хүрэх боломжгүй тэр аслагдсан цэвүүдээр очиж эмнэлгийн тусам зүйлчлэгийг иргэдтэй улам ойртуулж чанартай тусам зүйлчлэг үзүүлнэ гэдэгтээ бол эргэлзэхгүй байна. Тэгээд өнөөдрийнхээ энэ алцгийн ихэр хатагтай энэ автобусынхаа төлхөөрийг Хавдар судлын үндэсний төвийн өрхий захирал Эрдэнэхүү захиралдаа гардуулж байна. Та бүхний ажил үйлс маань үргэлж дэлгэх болтугай. За баяр та. Хэдэн 100 мянган километрийг дамжиж хэдчнээ хүний амийг аврахыг бид таашгүй. За маш их баярлаа. За тэгээ өнөөдөр их сайхан бэлгтээ үйл явдал болж байна. Эрүүл мэндийн яам маань Хавдар судлын үндэсний төвийн бид бүхний олон жил хүсэж байгаа эрт илрүүлэг урсан сэргийлэх үйл явцыг ялангуяа төрөсдгөх. А тэгэд Хавдар судлын үндэсний төвийн эрт илрүүлгийн үйл эрт илрүүлгийн чадамжийг дэвшлүүлэхэд их хувь нэмэр оруулж Хавдар судлын үндэсний төвд ийм явуулын эрт илрүүлэх чадвар бүхий ийм автобусыг бэлгэлж байна. Тэгэхээр энэ автобус маань өөрөө Эхотогоос сая хэллээ шүү дээ. Эхото зүрхний цахилгаан бичлэг эмгтээчдийн үйлчлэг хийх гих мэтчлэн Хавдрын эрт илрүүлэгт тохирсон одоо 21 аймаг маань өөрөө бүгдээрээ замаар холбогдсон. Ийм учраас Хавдар судлын үндэсний төвийн чадвартай мэдлэгтэй тэр мэдлэгчнүүд маань бүх 21 аймагт хүрэлцэх сундуудад хүрэлцэх ийм боломжийг өнөөдөр эрүүл мэндийн яам маань хангаж байна. Тэгээд бид бүхэн энэ үйл ажиллагааг талархан хүлээж авч байна. Сая төрийн нарийн загснаар бид бүхэн 21 аймагт хүрэлцэн очиж тосон зүйлчлэгээ хүрэх эрт илрүүлгийн үйл ажиллагаа улам бүр сайжруулах үүрэг хүлээж байна. За баярлалаа. Яг энэ үү. Энийг үүш яа. Автобусны бас хэлбэр мэлгүүд бол даа. Бид нар алаас мэдэхгүй юм байна. Та нар ер. Тэ дөндөр байх юм аа үстэ. Үгүй ч тийм сэнгэлт тесттэй. Хэрсэг гоо тийм үү. Чи тийг алхах яах вэ? Хм?